амьдарцгаая. Вилла Верде. Манай төслийн гол онцлог давуу талын нэг болох зайсан орчмын хотхнуудын гол асуудал болсон ус талааныг төвийн инженерийн шугамшүүлжээнд иж бүрэн холбогдсонороо онцлог давуу талтай. Энэхүү ажлын хүрээнд бид зайсан орчмодо анх удаага ус болон дулаан хамжийн 1.7 км шугамыг далайн түвшнээс дээш 1390 м-ийн түвшинд холбогдсонороо онцлогтой юм аа. Мөн зайсан орчмын хэрэглэгчдийг цэвэр усаар хангах 2000 м3 усан сангийн хамгийн ихний түгээгцэгт манай цэвэр усны шугам холбогдсонороо хамгийн ихэнд усаар хангахдах төслийн нэг болно. Төслийн манд бохир ус зайлуулах систем нь зайсан дэд үтс холбооны төвийн бохир ус зайлуулах системд холбогдож өгсөн байгаа. Халаалт авахаас өмнө болон халаалт зогсны дараа хавар намрын сэрүү өдрүүдэд хотхны айл өрхүүдийг дулаанаар хангах нэмэлтээр цахилгаан тоог төлүүлж өгсөн. Ингэснээрээ хотхны айл өрхүүдийн тав тухтай байх нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Байгальд амьдарцгаая. Вилла Верде.